Амар мэнд байцгаана уу? Эрхэм хүндэт ухамсарын хүч подкастыг үзэгч, сонсогч та бүхэндээ энэ өдрийн сайхан мэнд хүргье. За өнөөдөр манай ухамсарын хүч подкаст маань энэ дугаартаа коуч багш Ариун Тия гэдэг ийм бясалгагч багш нэг эрхэм сайхан эмэгтэйг урьж оролцуулах гээд ингээд ураад төвччихсэн байж байгаа. Тэгээ Ариун Тия багштайгаа бит хоёр өнөөдөр та бүхэндээ ухамсарынхаа хүч подкастаар таны ухамсарыг сэрэх илүү өргөн онцтой сайхан мэдлэгийг өгөх байхаа гэж найдаж байна. Ингээд урилгыг хүлээн авч хүрэлцэн ирсэн танд баярлалаа. За амар байна уу? Энэхүү подкастт орон оруулж байгаад багштаа маш их баярлалаа. Тэгээ хоёулаа өнөөдөр бол подкастнда ямар нэгэн сэдв тавихааргүйгээр шийдлээ тийм ээ. Тэгээ яг энэ цаг мөчид одоо цаг мөчид магадгүй подкастын маань үзэж байгаа хэн нэгэн хүнд те яг юу хэрэгтэй тэр үгийг нь дамжуулалт нь хоёулаа болж бас болох юм л да. Тэгээ заавал нэг сэдвт баригдахгүйгээр тэгээ хоёулаа зүгээр л яг энэ цаг мөчид одоо энэ мөчид юу орж ирэх нь тэр нь үзэгчд маань илүү үнцэнтэй болж очих бах тэрийг нь л хоёулаа ярилцъя. Тий. Тэгээд таныг яг би ингээд бас баггүй хугацаанд өөртөөгөө ажилласан, баггүй хугацаанд бясалгасан, за тэгээ коуч болсон хүн гэдгэр чинь бол их сайн мэднэ. За олон удаа та бүхэн ингээд уулзж исэн таны дотор руу бас би нэлээ ингээд их өнгөж исэн. Тэгээ ямар ч байсан хүнд нэг тийм өгөх юмтай хүн гэдгийг чинь би мэдээд байна л та. Тэгээ яг энэ цаг мөчид та яриагаа яг юунаас эхэлмээр байна? Таны дотор дуу хоолой хүнд нэг хүмүүст бидэрт нэг ийм л юм хэрэгтэй байт юм билээ дээ гэх өнцгөөс аваад үзвэл юу гэж хэлмээр байна? За би багштайгаа одоо 2021 онд Ганабел Академийн коучинг сургалтын дээр очиод анх танилцчихсан. Тэр цаг үеэс хойш одоо ингээд багштай хамт сургалт хөтөлбөрүүд хэрэгжүүлээд явж байна. Тэгээд ерөнхийдөө бас сургалт төгснөө дараа багш маань одоо коучингийн санал тавиад ингээ багштайгаа 6 сарын хугацаанд ажиллаж исэн. Одоо миний ментор коуч гэсэн үг. Ер нь хувь хүний зүгээсээ. За тэгээд яг энэ агшинд юу ярих вэ гэвэл Ариун Тия гэж хувь хүн ер нь ямар хүн юм бэ гэдэг тийм. Ерөнхийдөө нэг энгийн нэг тийм. Тэгээд багш дээр сая ярилцлаа л да. Одоо агшин яг энд юуг сойрох нь вэ? Түүнийг нь битээр ингээд амжилъя гэд ямар нэгэн сэдв хил хязгаарт баригдахгүйгээр ингээд ярилцъя гэж тохиролцсон байгаа. Тэгээд за би тэгэхээр одоо яг өөрөө тий өөрөө өөрийгөө таних энэ зам мөрд бол нэлээд олон жилийн өмнөөс орсон. Ингээд би хин юм бэ гэдэг асуултыг өөрөөсөө асуусан өдрөөс хойш яг энэ зам руу орсон гэж боддог. Тэгээд 8 жилийн өмнөөс бас бясалгал гээд тийм ээ. Тэгээд одоо бол бас коуч болоод хүмүүс рүү хандаад нэлээдгүй бас хөтөлбөрүүдийг хэрэгжүүлээ явж байна. Тэгээд сэтгэлийн наран гэдэг анх ол төслийг хэрэгжүүлж байсан. За. Тэгээд өөрөө байнга ингээд суралцаж яваа болохоор ингээд нөгөө шат дахиад тэгээд анхны маань эхлүүлсэн төсөл бол сэтгэлийн наран, дараа нь болохоор оюу бэлгийн хувьдас. За одоо бол Тэнгэр ухаан гэдэг энэ төслийг бас хэрэгжүүлээд нийгэмд нэг дуу хоолойгоо хүргээд хүмүүс туслая одоо тийм ээ энэ ухамсарын сэрэлтэнд нь нөлөөлөё. Ерөнхийдөө тий одоо тэгтээ яг ингээд жоохон монголчууд руугаа хандаад тийм ээ их орон газар шороо ер нь бидний өвөг дээдс тий үндсэнтэй бүхэн маань одоо өнөөдөр ямар болчиход байгаа юм бэ гэдэг тал руу ер нэлээд ороо явж байна. За энэ таныг тодорхойлоход бол ингээ гаднаас ч тодорхойлж болж байна. Тийм ээ. Өндөр нам мөргөн бүдүүн царай төрхөр чинь тодорхойлж нэг болж байна. Та хэн бэ гэдэг асуултыг хүрээ. За хүсэл зориг хэрэгжүүлж байгаа төслийн чинь талаас таныг тодорхойлж болж байна. Яг дотроо та тэр дотоод тэр дуу хоолой чинь ингээ гараад өөрийгөө нээе гэвэл та хэн бэ? За яг энэ асуултан дээр би бол таагдшгүй л гэж хэлнэ. Тийм. Ер нь ингээ агшиндаа л нэг тийм үйл явц процесс өрнөдөг. Яг би ийм хүн юм а гэж тодорхойлох тийм. Яг тэр дотоод аниргууг гаргаж ирээд үгээр илэрхийлэх яг ийм бол боломж нэг тодорхойлт өгөх бол зүйл яг байхгүй нэг
багш. Тэгээд яг агшиндаа тий. Одоо би ямар байх юм? Баяртай байвал баяртай тий. Гунигтай байвал гунигтай, уйтгартай байвал уйтгартай гэдэг ч юм уу тий. За. За. Одоо танд асуух боломжийг олгоё. Хоёулаа ингээд ярилцсан тий. Би дандаа асуухгүй, та бас дандаа асуухгүй, хоёулаа ингээд хин хинийхээ дуу хоолойг хин хинээсээ асууж үзэгчдтэй хүргэе энэ удаад. За би тэгэхээр нөгөө багшигаа ерөөхдөө нөгөө багш гэдэг өнцгөөс нь хүндэлж хайрладаг тийм ээ. Мөн одоо нийгэмдэр хүмүүст эргэн тойрондоо хэрэгцээтэй зүйлийг хийж бүтээгээд явж байгаа гэдэг талаас нь бол маш сайн мэднэ. Яг энэ үед нөгөө хувь хүн баяр жаргал гэдэг талаас бас та нэг ингээд үзэгчдтэй хандаад жоохон өөрийгөө тий илэрхийлвэл яг юу гэж илэрхийлэх. За тий сайхан асуулт. Яг хувь хүн талаас бол намайг бас анзаарахгүй мэдгүй байгаа хүмүүс зөндөө байгаа бах. Тэгээ би 1984 оны 2 сарын 3-ны өдөр төрсөн. Өвөрхангай аймгийн Баянгол гэдэг сумын Ширээ гэдэг газар төрсөн гэж миний төрсний хэрэглэн дээр байдгийг. Тэгээ 2 сарын 3 тухайн үедээ шиний нэгэн байсан юм байлээ. Цагаан сарын шиний нэгний өглөө нар гарч явахдаа зэрэгцэж төрсөн гэж. Ээж маань ярьдгийн тэгээд нар гарч явахдаа зэрэгцэж төрөөд хүүдээ нэр өгсөн. Тэгээд аав ээж хоёулаа ярилцж чад баяр жаргал гэдэг нэрэн дээр хоёулаа тохирсон гэж байгаа. Тэгээд яг нэг тийм баяр жаргалыг бэлгэлж төрсөн л гэж байгаа. Тэгээд намайг төрөхөд аа маань угаасаа маш их баярлаад яах учраа олохгүй тэгж их баярлсан гэдгийг. Эмнэлгийн коридорт байсан угаац цэвэрлэгчийн угаацтай ховонг барьжгүйгээд тэгээ гадаа гарч тэр ховонгаа хөмөрч тавьчаад дээр нь гараад өсөрч мөсөрсөн гэдэг. Одоо онгой шиг л нэг юм дэ манай сумаар яригддаг байсан чухам яг үнэн юм уу бодлоо юм уу мэдэхгүй би бол аавасаа яг тэгсэн мөгөө мөгөж асууж үзээгүй. Тэгээ манай аав бол энэ Өвөрхангай аймгийн Нарийнтэй сумын хүн. Нарийнтэй сумын хүн тухайн орон нутагтаа малчин тэгээд ноёны юу тахар гэж байсан юм байлаа хуучин тэгээд одоогоор нэг цагдаарах бай юм уу да. За нэг жоохон болохгүй бүтгөө нөхдүүдтэй тэнцдэг ч юм уу. Тиймэрхүү маягийн удамн дээд өвчүүлнэ. Тиймэрхүү хүн байсан юм билээ. Манай ээж болохоор энэ Дундгой аймгийн Дэлгэр хангай сумын хүн. Дундгой аймгийн Дэлгэр хангай сумд манай ээж төрсөн өссөн. Тэгээд манай ээжийн дээд өвчүүл бол дархан хүн, Бартаг дархан гэдэг юм. Овог удмын тийм хүмүүс. Тэгээд их маш их тийм дархан, уран дархан хүн байсан. Тэгтээ хүнд хизээч одоо гоё юм хийж өгнө гэж хэлдэггүй. Маш гоё юм хийж өгнө. Тэгтээ тэрийг одоо би нэг баарцгалуулж өгье, бартгалуулж өгье гэж ингэж ярьдаг байсан. Одоо үеэр юм бол нэг жоохон маркетингийнх нь арга нь байсан шиг байгаа. Би чамд аягүй гоё юм хийж өгнө гэж хэлэхгүй. Жоохон нэг тархан юм хийж өгнө шүү гэж хэлдэг. Ийм сэтгэлийн хүлээлтийн жоохон намхан байлгаж агаад тэгээ яг хийж өгтөө болохоор гоё хийж өгчөнгөө ч хөө ямар гоё ингээд нөх хүний эхний хүлээлт нь өндөр биш байсан учраас нэг тийм сэтгэл хангалуулдаг байсан болоо да. Бартаг дархан дашним гэдэг хүний өрөөдмод манай ээж их энэ талынхаа одоо ч гэсэн манай ах トゥ нар байгаа л да. Манай Нарийнтэй Өвөрхангайгаарч манай ах トゥ нар байна. Дундгойч ингээл манай ах トゥ нар. Тэгээ би бол яг тэр Баянгол гэдэг Өвөрхангай аймгийн Баянгол сумын онгийн голын хөвөн дээр тоглож өссөн. Элс шавраар нь тоглоод л ингээл өссөн. За тэгээд яхаа жоохон өсвөр насн дээрээ манай аав нас бараад тэгээд ээж маань болохоор одоо нутгаан бараад яа гэдэг Өвөрхангай аймгийн Дэлгэр Баянгол сумаас Дундгой аймгийн Дэлгэр хангай сум руу шилжиж очиод тэнд өссөн. Дэлгэр хангай уул гэдэг сайхан уул би тэрний хормойд нь ингээд өссөн. Тиймэрхүү л танилцуулъя өөрийнхөө төрсөн тэлснээсээ эцэг эхээсээ гэсвэлээ танилцуулъя гэх юм бол нэг тиймэрхүү. За тэгээд яхаа ингээд төрснөөсөө хойш нэлээ их амьдралын янз бүрийн нухацаагаар унж босож ингэж явсан. Их олон юм болсон. Одоо тэр болгоныг ярихаар их л уртлын болно доо. Тий. Саяхан манай нэг сурвалжлагч найз маань танил маань таарад тэгж хэлээ. Чи ч одоо юу болцсон юм уу? Эмч болчоо юу даа чи нэг тэгж л. Эмчийн дипломоо шалгуулаарай гинэ. Би эмч болоогүй, эмчийн диплом байхгүй надад. Гэхдээ би
эмчнэрийг эмчилж байгаа найз гэсэн. Тий. Ягаад тэгэхээр манай сургалтанд эмчнэр хамрагддаг л да. Тэгээ эмчнэр хамрагдахаараа манай эмчнэр чинь хөөрхийн хүний бие махбодыг л их судалж байгаа, өвчнийг их судалж байгаа болохоос биш хүн гэдгээр нь судлахгүй байгаа штэ. Хүн гэдгээр нь авч үзэхгүй байгаа. Хүн гэдэг юмны чинь цаана бие махбодоос цаана сэтгэл гэж байна, ухамсар гэж байна, ил даалд ухамсар тий. Тэгээс хүнс гэж байна, өвөг дээдс гэж байна, уул усны эздийн энергийн солилцол солилцоо орж байгаа гэдэг утга юм байна. Удам судар гэдэг юм байна, тийм ээ. Гэр бүл гэдэг юм байна. Ажил төрөл гэдэг ингээд энэ бүх холилцоо солилцол зориг хүсэл мөрөөдөл гэдэг ингээд энэ хүн гэдэг амтан чинь нэг юм цогцсон байж штэ. А энэний зөвхөн бие махбодыг авч үзээд бие махбодоос нь дахиад цаашаа жижигрээд ганцхан өвчтөн эргэтэн дээр нь төвлөрөөд зүрх хөвдлөө гэх юм бол тэр хүний зүрхэн дээр нь л ажилдаг нэг ийм хүмүүс болчиход шүү дээ өнөөдрийн манай эмчнэр. Яг нь энийг мэдээж дээ эмчнэрийг буруутгах чаавал биш, эмчнэрийн буруу биш. Өөрө тогтолцоо нь өөрөө систем нь анханасаа дундад зууны үеэс шинжлэх ухаан үүсгэхээс эхсүүлээд хүн гэдгийг юу юм бэ гэдгийг буруу тодорхойлсноос эхлүүлээд ингэж явж байгаа. Ийм л зүйлэл болчиход байна л та тий. Тэгээд яг ингээд намайг эмч юм уу, диплома гаргаад ир сэтгэл зүйч юм уу, диплома гаргаад ир гэх юм бол би хинч биш, юуч биш. Гэхдээ би сэтгэл зүйч биш ч гэсэн сэтгэл зүйч нарын тай сэтгэл зүйч нараас одоо илүү гэж хэлэх нь хаашаа юм те тий өөрийгөө их магтсан болох байх. Гэхдээ ямар ч байсан сэтгэл зүйч нарын цаад тэр далд ухамсар тэрний засал тэгээд цаашаа сүнслэг хөгжлийн тухай ийм зүйлүүдийг сэтгэл зүйч нартай хуваалцаж болж байна. За эмч нартай ч гэсэн хүний хүн гэдэг утгаар нь авч үзэх тухай мэдлэгээсээ хуваалцаж болж байна. За яг ангаахын шинжлэх ухааны сургууль төгсөн диплома гаргаад ирэх юм бол одоо уучлаарай гэж хэлэх. Нэг иймэрхүү хэмжээнд өөрийгөө тодорхойлох юм болов. За танаас дахиад нэг асуулт асууя тий. Өөрийгөө таниул бүгдийг таньна гэдэг тий. Тий. Та яг энэ тал руу жоохон дэлгэрүүлээд хариулъя. Тий. Үнэхээр бид нэр өөрийгөө л таниул бүгдийг тань. Гэгэрэл гэж юу юм бэ гэсэн чинь нэг гигантэн өөрөө тэгж хариулсан байл шүү дээ. За явж өөрийгөө л таних юм да гэж. Тий. Бид нар чинь өөрийгөө л танихгүй байгаа шүү дээ. Миний сургалтуудаар хамгийн түрүүнд хүн энэ дотор юу болоод байгаа юм бэ? Юу юм бэ гэдгээ олж хардаг. Заримдаа аимшигтай байдаг. Заримдаа маш гоё байдаг. Маш сайхан байдаг. Заримдаа байж тээ бүр учир нь бол тоомолдог. Тэгээ бидний энэ дотор талд чинь тийм их юм байгаа байхгүй юу? Тэгээ энэ дотроос энэ бүжгэнсэн энэ аимшиг дотроос энэ өөмэн самуун дундаас жинхэнэ чи өөрийгөө хий юм бэ гэдгийг танихад бүх орчлон хорвоогийн утга учир тайлагдана. Энэ бол үний юм байл. Тий. Тэр үний юм байл. Тэгэхээр нөгөө өөрийгөө таньсан хүнд ямар нэгэн диплом заавал бусдад батлах шаардлага. Тий шүү дээ. Яахын тэрүүгээр нэг тэмдэг чинь цаас шүү дээ. Өнөөдөр одоо энэ том компаниуд ажилд авахтаа диплом харахаа болцсон байх шүү. Сая манай нэг шаг орж ирээ тэгж хэлээ. Тэр юугаар төгсөн видео маркетингийн менежерээр за тэгээ видео контент бүтээх, цацах, тэгээ сошиал медиа маркетинг хариуцах нэг иймэрхүү үүрэгтэй албан тушаал нэлээд өндөр цалинтай маркетингийн албаны одоо бараг дарга юм уу тэрний дараагийн хүн ч юм уу тийм албан тушаал дээр өргөдөл өгсөн юм байна. За тэгээд тэр албан тушаал дээр тавигдж байгаа шаардлагууд нь аль сургууль төгссөн, ямар диплом, ямар боловсролын зэрэг мэрэг олон асуулт байсан байна л да. Тэднийг бөглөхөөр мань хүн өөрөө тэр мэрэгжил байхгүй, сургуулийн төгсөөгүй тийм байж. Тэд дээр нь бүгдийн зүгээр яг үннээрээ бичээд байхгүй гэж хаад. Тэгээд хамгийн сүүлд нь тэр нэг өөрийнхөө тухай тодорхойлно гэдэг нэг юм хэсэг байдаг. Тэрэн дээр нь би бол ингээд ийм сурсан, хуваараа ийм хийж исэн. Би өөрөө ингээ маркетингийн
бизнес эрхэлж ийсэн, бизнес эрхлэх гэж оролдсон шоо юу гэдэг те ийм ингэж би өөрөө интернетээс өөрөө суралцсан ийм хөө гэсэн нэг иймэрхүү өөрийгөө тодорхойлоод бичээд явуулсан ажил давья гэдээ дуудсан гэдэг ярьжсэн л та ингэж саяхан эдгээр нэг юм те. Тэгэхээр үнэндээ хүн өөрөө хинбэ гэдэг нь чухал болохоос биш. Өнөөдрийн нийгэм бол ингээд тэр нэг өөрийгөө нэг ямар нэгэн гадны зүйлээр батлуулах гэх нь бол онцшил болцсон л цаг үеэлдэл амьдарч байна л да бид нар тий. Цаг үе гэд ярьснаас одоо би асуулт асууя. Цаг үе гэд ярьснаас бид нар нэг юм сонин шилжилтийн үед амьдарч байгаа шүү дээ. Хуучин нийгмийн, хуучин цагийн тэр нэг соёл, ухамсар, ойлголт, ухаанаар энэ цаг үед амьдрах аргагүй болчиход байна. Гэтэл бид нар яагаад байгаа гэхээр хуучин цагаараа сэтгээд амьдраад байна. Хамгийн наазахын жишээ манай ингээд төр засгийн бодлого ч юм уу. За ер нь ингээд за нэг 40-оос дээш насныхан 30-аас дээш насныхан энэ бол яаж юм гэхээр маш их материалист байдлаар сэтгэж байна л да. Төсөл арга хэмжээ хэрэгжүүлнэ гэхээр л нэг байр, байшин, барилга гээл те хөрөнгө гэхээр л заавал нэг юм материаллык зүйлийг ингээд л авч үзэх гэдэг л те. Гэтэл өнөөдөр чинь орчин үеийн хөрөнгө юу болчихоо гэхлээр ийм хийсвэрлэг зүйлүүд болчиход байгаа байхгүй юу? Жишээ нь 500 сая төгрөгийн объект эзэмшиж байгаа хүн байна. Гэтэл 10 сая төгрөгийн юм уу за 50 сая төгрөгийн ганц аппликейшн эзэмшиж байгаа хүн байж болно. Тэгвэл тэр аппликейшн эзэмшиж байгаа хүний хөрөнгө нь хамаагүй л өгөөчтэй, хамаагүй их үн цэнтэй, хамаагүй их ирээдүйтэй байгаа байхгүй юу? Гэтэл бид нар яаж байгаа вэ гэхлээр ийм хийсвэрлэг юмыг хөгжүүлж хөрөнгийн үн цэн энд 90 цаг үед ийм хийсвэрлэг зүйлд байна гэж ухамсарлаж тэр зүг рүү чиглэхийн оронд аваачаад хамаг мөнгөө нэг ийм объектанд аваач хийж ачаад нөгөө объектон засвар хийх, арчлах, тордох тийм ээ урсгал засвар инээ дээрээ гэдэг ингээд бөөн ажил төрөл болоод нэг манаач хэрэгтэй болоод тий. Тэгэл нөгөө хөрөнгийн үн цэн нь улам унаад л тэгээ ашиглаж болдгоо нэг том объектынхаа тал хувийг ашигладаг ч юм уу тий. Ийм байдлаар сэтгээд яваад байгаа байдал бидэрт ингээ нийтлэг харагддаг байхгүй юу. Тэгээ та энэ нэг юм шилжилтийн бомбын иргэний оюун санааны 90 ухамсарын 90 бид нар орчод байгаа шин. Энэ 90 шилжилтийг та юу гэж хардаг хүн бэ? Яг бид нар одоо яг энэ зуунд амьдарч байгаа нь яг нэг энэ хүний заяанд эрэхтэй шилжилтийн үед амьдарч таарж байна. Энэ нь бас нөгөө талаасаа их давуу тал байгаа тий. Илүү ухамсарын хөгжлөө дээшлүүлэх. Угаасаа хүн төрлөөс төрөл дамжаад явах тэр агшин бүрдэл өөрөө нөгөө суралцж идэг. Ухамсарын хөгжлийнхөө төлөө явж идэг. Тэгэхээр яг энэ зуунд амьдарч байгаагийн давуу тал нь өөрөө одоо арган ирнээс бэлгийн ирнэ рүү шилжиж байгаа тэр нөгөө бэлэг эрдэм буюу тий саяын таны хэлж байгаагаар. Тэгээд яг энэ чиглэл рүүгээ илүү төлхөө явж байгаа учраас одоо нөгөө сүнснээ сэрэлт гэж ихэнхдээ яриад байна тий ухамсарын сэрэлтч гэж нэрлэж байна. За тэгээ энэ үед бас нөгөө түүчэлэх тийм оюун санааны одоо энэ шилжилтэнд тий энэ бусдыг, массыг, нийгмийг ийм хүмүүс бас бэлтгэгдэж гарч ирээд байгаа. За тэдний нэг нь бол одоо бас нэг коуч гэдэг нэг ялцчгүй нийгмээс биднэрт нэг юм шаарддаг тий тулгын шаарддаг. Нэг ажил хийх нэг нэршил хэрэгтэй байдаг. Ер нь одоо өнгөрсөн зуунд явсан нэг модель болгоцсон байна шүү дээ тий. Тэгэхээр ялцчгүй за нэг та хий юм бэ гэхэд нэг юм хэлэх хэрэгтэй болно. Одоо та надаас асуухад би нэг овг нэрээ хэлнэ тий. За тэгээд цаашаа ингэ жоохон дэлгэрүүлээд ярил ажил мэргэжил гэд. Тэр зүйл дээр л яалтчгүй нэг коуч хариунт яа гэдэг нэг нэршил хэрэгтэй болчиход байгаа тийм. Тэгээ яг ингээд амьдрал дээр юу хийж ийна гэвэл маш олон зүйлийн ингээд одоо бусдад туслах нийгэмдэр дуу хоолойгоо хүргэх гэдэг юм уу тийм. Одоо нэг коуч уулзалт хийхэд ч гэсэн тэрийг бол ингээд таавар л харахгүй ерөөсөө. За коуч хүн ийм юм хийдэг юм а гэж би бол одоо стандартд оруулах чадахгүй байх шиг яг үнэ хэлгээд. Одоо ингээ коуч болсон туршлага байна. Хүмүүстэй ажилласан туршлага байна. За янз бүрийн хүмүүс ирж байна те насны ангиллал. За тэгээ хүүсийн ялгаа. Тэр хүмүүсийн одоо бодол санах сэтгэх оюуны хөгжил, ухамсарын хөгжил гэд ерөөсөө юунд ч баригдах боломжгүй. Тэгэхээр за коучинг гэдэг чинь ийм юм байдгийм аа. Тийм ээ. За энэ багжийг бариад та энэ хүнтэй ажиллаа. Энэ стандартыг та яг мөрдөө гэдэг юм энэ акшнд хэрэгжих боломжгүй. Тэгэхээр ингээд ерөөсөө акшн болгон цоо шин. Ямар хүн ирээд урд суун уу, тэ? Тэр
тэр агшинд тэр ярилцлага яг бит хоёрын тэр нэг амьд харилцаа энгийн одоо хүнээс хүн рүү урсж байгаа тэр нэг сэтгэлийн хим бие биенийгаа мэдэрж байгаа тэр халуун дулаан хайрын тий зүрхний нэг нь тусалчийг гэсэн итгэл байна. Нөгөөх нь тусламж авчий гэсэн бас нэг итгэл тэгээд ирж байгаа нэг ийм агшин байхад. Энэ байна штэ. Таны энэ коучлах арга юм байна гэж ойлголоо. Магадгүй энэ арга чинь энэ бас нэг юм шилжилт байж болох уу? Өмнө болвол та яг энэ хүнтэй ийм зааж өгөнч гэдэг юм уу? Айгуу тогтсон хатуу хуваар зарчим сэдв гаргаад тэгээд тэр хүнтэйгээ уулзаад яг тэр асуудал дээр нь ингэдэг тий. Таны арга барил бол илүүтэй нөгөө энэ цаг мөчтөө яг тэр хүнд юу хэрэгтэй вэ гэдгийг мэдэрсэн тэр мэдрэмжээс гарсан нэг юм мэдрэмжийн амьд харилцаагаар коучлалт чи явах гэдэг шүү дээ. Энэ чинь магадгүй таны нэг тийм бомбын иргэний шилжилтийн коуч арга байж болох уу? За ер нь бас тэгж хэлж болно гэшээ. За би бол яг нөгөө коучер ингээд төгсөхдөө нэг боловсон хүчин бэлтгэгдээд нийгэмдэр гарч байгаа шүү дээ. Тэ. За тэр үед ингээд яг нөгөө бас нэг стандарт мөрдөх те нэг сурсан юм байна нөгөө техник. За коучлах техник гэж бид нар ингээд зааж өгдөг, суралцдаг те. Тэгээд яг тэр техникээр ингээд одоо хүнтэй ажиллахсан чинь болохгүйсэн байхгүй миний хувьд. Тэрийг би яг хөрсөн дээр нь ингээд бодитоор нь хэрэгжүүлэх гэхээр ерөөсө боломжгүй. Тэгэнгүүт яг одоо ингээд харахад бол ингээд коуч биш миш гэдэг үгөөсөл орж ирдэг л дээ. Тэ коуч хүн чинь ийм хийдэг юм аа. Ийм бишээ гэдэг. Би тэдрээд бол баригддаг. Яагаад гэхээр те өнөөдөр ингээд хүнтэй харьцчих тий. Би яг нөгөө өөрийгөө таниад явж исэн тэр туулал буюу туршлага чинь өөрөө миний урд ирээд суусан хүнийг одоо ингээд шууд мэдэрдэг тий. Шууд уншдаг. Ямар тусламж хэрэгтэй байна гэдгийг хүртэл ингээд одоо өнгөц харагдаж байгаа шин чанараас нь даваад мэдэрчдэг нэг юм чадвар байна. Тэр яг нөгөө тийм ээ. Тэгэхээр чи нөгөө хөрсөн дээр буудлахаар чинь би одоо нөгөө машин засахдаа 11-ийн болтоор төлхөөрээр 11-ийн болтыг эргүүлнэ шийдэг юм уу тий. Тэгтэл яг бидний нөгөө өнгөрсөн зуунд явсан чинь яг тийм байгаа. За коучинг гэдэг чинь ийм техник юм аа. Ингэж хүнтэй ажиллана. Яг энүүгээр яв. Энэ төлөвлөгөөг боловсруул гэдэг. За тэгвэл өнөөдөр ч гэсэн энэ уулзалтыг хийж яхад одоо яг за хоёулаа нэг сэдв тавиад ингэхээр ерөөсөө тэр нэг биш болоо явчин тий. Одоо юу гэдгийг нэг арай өөр болоо явчин тий. Яг үүнтэй адилхан одоо яг хувь хүн ариун туяа коуч ариун туяа талаасаа би бол яг коучинг гэдэг чинь ийм юм а гэж үнэндээ тодорхойлж чаддаггүй. За тэгээд ирж байгаа хэрэглэгчтэй өнөөдөр би энэ хүнийг ирэхэд ийм ярина гэж төлөвлөдгөө. Яагаад гэвэл тэр акшнд битээр өөдөөдөөсөө хараа суудаг. Тэгэл тухайн акшнд битээрийн дунд процесс өрнөдөг. Тийм ээ? Яг ингээд тэр хүн хэрэгтэй юм а энэ акшнд авах тусламжаа авдаг. Би коуч гэдэг хүнийг ингэж боддог шүү дээ. Хоёулаа шилжилтийн тухай сэдв рүү орлоо шүү дээ. Үнэхээр бид нар энэ сүнсний гэдэг юм уу ухамсарын шилжилтийг хийхгүй болвол энэ 90 цаг үед амьдрахад айгүй хэцүү болцсон тийм нэг юм болчиход байгаа. Ухамсарын шилжилтийг бомбын иргэн рүү шилжилтийг хийж чадсан хүн өөрөө амар амгалан, тайван, амьдрал нь ажил үйлсэнд бүтэмжтэй, эрүүл мэндэнд сайн явна. Тэр шилжилтийг хийж чадаагүй хүн ингээл төрөлдөө л байгаа. Янз бүрийн юм сонирхоод дотор нь нэг болж өгдөггүй те. Тэгэл гомдол, уур бухимдал, айц төгшөөргэн сэтгэлийн тавгүйцэл ихтэй. Тэгэл нэг юм хайсан сургалсан те. Нэг сургалтанд суусан чинь бас л нэг биш нэг цаана нэг юм ингээд нэг юм гоцолцоод байгаа байхгүй юу? Цаанаас нэг юм эргэлхийлээд байгаа байхгүй юу? Тэгэл тэр эргэлхийллээсээ болоод ингээл ийшээ тийшээ яваад л ингээд байгаа те. Тэр чинь яг нөгөө сүнсний сэрэлт болох гойд л дуудаад л те. Тэгэл зовлонд орчиж байгаа янз бүрийн амьдралын юм эдрээтэй асуудал хэн нэгний дарамт шахалт үзэн ядалт дургуцал ийм юмд орчоод л байгаа энэ төр чинь дандаа цаанаас бидрийг ин шилжилт хий, ухамсарын шилжилт хий, сүнсний сэрэлт хий. Гэт ингээ шаардаад байгаа хорвоо ертөнцийн шаардлага болчиход байгаа байхгүй юу. Тэгээ энэ шилжилтийг хийх чиглүүлж өгч туслагч, дэмжигч, хамжилцагч те хөтөч тийм яг үнэ нэг тийм өөрхтөн болчих. Ийм хүн гэдэг утгаар нь би бол хараад коуч гэж байгаа. За магадгүй зүгээр яг хуучин ойлголтоороо болвол тийм ээ хүнийг зорилгод нь хүргэхийн тулд хүнийг ташуурдагч
мотивацжуулагч гэж ойлгож болох юм. Тэгээд тэгж зорилгод хүрэхийн тулд ингээд арга техникүүдийг ингэж хэрэглэгч гэдэг. Яг энэ агуулгаар коучинг хийх гэх юм бол орчин үед бас явахгүй байхгүй юу? Яагаад тэгэхээр ганцхан зорилго тэр хүнд чухал биш байгаа байхгүй юу? Гэхдээ зорилгодоо хүрээд нэг машинтай болоод байртай болоод яах юм? Нөгөө сэтгэлийн энэ дотор дарамтай айдас зовлонгууч байсарлага. Тэгэхээр коуч гэдэг нэрийг бол би ийм энэ шилжилтийн үе рүү хөтчлөгч гэдэг утгаар нь хэрэглээд байгаа юм л да. Тэгээд ингэж хөтчлөх хүн хэн байх вэ гэхлээр хэн нэгэн заавал тэр дээд сургуульд төгсөөд тэр коуч гэдэг дипломыг авсан байхдаа гол нь биш. Энэ шилжилтийг хийж чадсан байхдаа гол нь. Тий, өөрөө яг нэг тууллаа хийцэн тий. Яг үнэ өөрөө тууллаа хийсэн. Даваа гарчихсан. Тэгэхээр яг ийм хүмүүс л бэлтгэгдчихэд байна уу гэж би бол харж байгаа. Яг тэгээд яг хуу нэг нэр томьёо хэрэгтэй учраас коучгээ явж байна. За тэгтээ тэр хүмүүс бол нэг 10 хэдэн жилийн өмнөөс ч юм уу тий ингээд сүнсний сэрэлтэн эхэлсэн, өөрсдөө туулчихсан. Яг одоо энэ үед өөрсдөө бэлтгэгдсэн учраас бусдыг түүчээлэх нэг тийм зам мөрд хөтөчлөх, дэм болох энэ үүрэг дээр яг энэ ажлаа хийгээд байгаа гэж би бол хараад байгаа. За тэгэхээр тэр хүмүүс яагаад энэ одоо нөгөө сэтгэл зүйн хувьд тэр янз бүрийн юмнууд нь илрээд тийм байж чадаад өөрийгөө ойлгохгүй тийм энэ юм уу гэл нэг арга хайдаг, энэ юм уу гэл нэг арга хайдаг нөгөөх нь биш байдаг тийм тэгэнгүүт би ер нь яагаад байгаа юм бэ? Надаа юу хэрэгтэй байгаа юм бэ гэдэг юмнууд дээр яг тулж ирчгээд магадгүй яг тийм хүмүүс л яг зориод ирдэг. Одоо яг нөгөө одоо яг энэ үүргэн дээрээ байж байгаа учраас тийм зүйтэй. Яг ямар хүмүүст хэрэгтэй байгаа юм гэдэг хүмүүс нөгөө таталцлын хуулиараа тэгвэл яг одоо сүнсний сэрэлт хийх шаардлага нь үүсээд шилжилт хийх хэрэгцээ нь үүсээд явж байгаа хүн ямар шинж тэмдэг илэрж байгаа юм? Яагаад яг тань дээр ирж байгаа юм? Ямар тэр хүмүүсүүдэд асуудал проблем нь юу байх юм? Шинж тэмдэг гэж ярьдаг шүү дээ тийм ээ. Өвчин дээр бол тэр нь юу байд юм бэ? За яг энийг бас яг ингээд яг ийм гэд бас хэлэх боломжгүй. За миний ажигласнаар миний туулал ямар байсан юм? Миний туршлага ямар байгаа юм? Өнгөрсөнд тий. Намайг нэг ингээд бэлтгэгдсэн биз дээ цаанаасаа. Би бол яг тэгж хардаг. Ямар ч гэсэн энэ шилжилтийн үед хүн болж ирээд тий тууллаараа туршлагаараа мөн урд урдын сүнснийхаа тэр нэг одоо суралцсан тий ухамсарынхаа одоо шилжилтээрээ энэ дээрээ төрсөн байна. За тэгэхэд миний явсан зам мөр ямар байх юм? Гэтэл яг энэ би өөрөө туулаад аваад гарчихсан учраас надтай адилхан яг ийм байдалтай байгаа нэгэн хүнд би одоо дэмчилж хөтчилж чадчихээн тий. Тэгэхээр за би нэг коуч гэдэг нэг одоо ингэ туусан туршлагатай нэг ийм хүн байна. Та гэхээр бас нэг өөр зам өрөөр явсан хүн байна тий. Тэгэхээр миний магадгүй надтай их ойролцоо хүмүүс намайг зорж ирж гэнэ үү гэж боддог тий. Миний яг тэр сүнсний сэрэлтийн үед юуг үзсэн, юуг туулсан, юуг даван гарсан. Яаж өнөөдрийг энэ хүртэл би бэлтгэгдсэн байгаа юм. Тэн дээр яг зохирох би тэр хүмүүст тусалж чадах тэр нэг хүмүүс нь өөрөө тэр энергийнхаа төвшөндөө зүрхнийхаа дуудлагаар зорин ирээд магадгүй ингээд яг нэг уулзалт хийгээд те давах уяа давчаад тэгээд тэр хүмүүс өөрсдийнхөө замаар явна. Мэдээж надтай насаараа одоо нэг уяатай те одоо нэг багш шав гэхэр ч гэсэн энэ зуунд бол их өөр болчиход байгаа шүү дээ. Урд нь бол ингээд багш гээл яг ингээл одоо нэг хүнээс хамааралтай те яг багшийн доор л эрдэм сурдаг гэдэг байсан бол одоо хувь хүн миний одоо байдлаас ажиглаад энэ туршлага дээр харахад тэр хүмүүсийг би за 6 сар байна уу 3 сар байна уу 1 сар байна уу те ганц уулзалтч байсан хангалттай. Тэгээд яг өнөөдөр тулгараад байгаа тэр зүйлээс нь би гаргаад өгчих юм бол тэр хүн ингээд цаашаа замаараа өөрийн замаараа дараагийнхаа аяллаа хийгээд багшаа хайгаа яваад байгаа тий. Тэгэхээр яг энэ л нэг шат дамжуулгууд дээр маш энгийнээр хүлээж авдаг. За тий ямар ч гэсэн энэ хүн ер нь уцаар ярих таамдшгүй байдаг. За ирээд уулзах хүнж тодорхой тий. Яг зориод ирдэг, уулздаг, тэр үед процесс яг одоо акшнд болдог. Ингээд тэр хүн ирсэн ирлээ аваад одоо хүлээлт ч юм уу тий нэг хэрэгцээ нь хангагдаад явдаг. Ер нь л нэг юм ингийн үйл явц шүү дээ. Тий. Яг миний хувьд бол ухамсарын сэрэлт хийх шаардлагатай болчихсон. Сүнсний хөгжлөө ахиулах шаардлага хэрэгцээг нь оршихуй дээд тэнгэрээс шаардж байгаа тийм хүмүүсүүд их зовлонд ундаг. Ямар нэгэн зовлонд ундаг.
Магадгүй хин нэгэн хамгийн нэгэн хайртай дүүн ч юм уу те тэр хүнийг зовлонд унахчихж байгаа. Эцэг хэн ч байж болно. Гэр бүлийнх нь хүн ч байж болно. Эхнэр нөхөр нь ч байж болно. Өөр хүүхдүүд нь ч байж болно. Тэр хүмүүсүүд ямар нэгэн одоо алдаа завхрал янз бүрийн юм гаргаад мань хүнийг зовлонд унахчихж байгаа. Ингээд тэр зовлонд унчаад нөгөө хүн чинь тэр зовлонгоос гарах эрэлхийллийг хайлтыг хийж байгаа. Энэ нь бол үндсэндээ цаад явж сүнсний сэрэлтийг хийх шаардлага. Оршихуйн шаардлага. Оршихуй өөрөө ийм ухамсараар дүүрэн. Оршихуй өөрөө ийм бурханлаг энергиэр дүүрэн. Тэм учраас таних ч гэсэндээ оршихуй боловсруулж байгаа. Намайг ч гэсэндээ. Оршихуй бурхан гэж хэлж болно тийм ээ. Жишээ нь манай Чингис хаан гэхэд чинь юу яаж штэ те хатны мэрэгдүүд булаагаад аваа авчиж байна. Тэгэнгүүт Чингис хаан хатнаа авах гээд цэрэг цуглуулад холбоотнуудтай хамтраад те жамуух тойрол хаамаатай хамтраад ингээд мэрэгдүүдийг довтолж байгаа. Тэгээ мэрэгдүүдийг ялаад хатнаа булаад буцаагаад авч байгаа. Энэ үйл ажиллагаа бол өнгөц харахад мэрэгдүүдийн өшөө авалт шиг харагдаж байгаа боловч үндсэндээ оршихуйн захиалга Чингис хааныг бэлэн болсон хүнийг тийм ээ ухамсарын шилжилтийг тухайн үедээ ийм ухамсарын шилжилт шаардлагатай байсан. Тэр шилжилтийг хийцэн хүн нь Чингис хаан байсан учраас тэр хүнээр одоо хүрээгийг төлөвлөх гэж шүү дээ тийм ээ. Ийм хийлэх захиалгыг оршихуй ертөнц цаанаас нь хийж өгж байгаа оршихуй ертөнцийн ухамсарын тоглоом. Тэгэнгүүт энийг бид нар ингэж энэ зүгээс нь ингэж харж ойлгож авч чадах юм бол ашиг хийн эндээс. Ухамсарын хөгжлөө хийж авч чадна. Сүнсний дэвшлээ хийж авч чадна. Гэтэл бид нар яагаад байгаа вэ гэхээр нөгөө зовлонд оногсон дүүгээ үзээ ят чинь. Тэрэн дээрээ ингээ гацчихна. Эсвэл бол өөрийг нь зовоосон гэр бүлийн хүнтэйгээ тэмцэлцээр хагаад бүр эндээ ингээ шигдээд бүр ингээд ямар ч авралгүй болчих гээд. Тэгвэл энэ асуудлыг шийдэх, энэ зовлонгоон шийдэх гэсэн, энэ зовлонгоос гарах гэсэн эрэл хайлт нь явж зөв зам руу нь хөтөлж авчирж байгаа нь өөрөө ухамсарын сэрэлтийг хийх, шилжилтийг хийх, сүнсний дэвшил хөгжлөөг сэрэх ийм нэг үйл ажиллагаа болоод байна гэж харагддаг. Тэгээ таны хувьд энэ зам мөр юу гэж бодож байна? Өөрийн чинь хувьд бас одоо ямар байсан тухай яриул яаж байна? За миний хувьд болохоор одоо яг энэ дээр ярих юм бол өөрийн туулал гэх юм бол тийм. За асар их мөнгө санхүүгийн одоо өрөнд орсон. За тэрнээсээ одоо хамааралтайгаар тий бусад ингээд талбарууд бас ингээд сэтгэл зүйн хувьд тий гэр бүлийн харилцаа, эргэн тойр, найз нөхдийн хүрээлэл, за ах トゥ хамаатан садан гэд. Тэгээд ерөөхдөө ингээд одоо нийгэмдэр эзлэх байр суурь хүртэл тийм ээ. Инхээр ерөөсө бүх юм ингээд нэг нэгнээсээ хамааралтай учраас зөвхөн энэ юмаа гэдэг бас боломж байхгүй тий. Яг ингээд энэ л яг туйлын үнэн гэд хэлчих юм болохгүй байх байгаа байхгүй. Одоо шалтгаан гэхээр маш олон байж тий. Маш олон байж. За тэгэхээр одоо над руу яг ямар тууллыг хийгээд ямар одоо нөгөө гарц одоо юу гэдэг нь тий нэг гол байна гэж үзвэл нэг гүүрээр даваад гарчмаар нь штэ цаана гараа цаашаа явчмаар байна. Тэгэхээр яг нэг голын ирэг дээр тулаад ирсэн хүмүүс тэр нэг гүүр хэрэгтэй байгаа учраас яг за ихэнх нь нийтлэг нь бол зовлон багтдаг. Тий зовлонгоор ухааруулахын тулд нэг тэр хүмүүсийг нэг тоншоод авах юм хэрэгтэй штэ. Одоо ингээд жаргаал байгаад байвал амар амгалан байна, ая тавтай байна тий. За ухамсараа хөгжүүлээч гэдэг юм уу нэг ийм юм одоо бодогдохгүй байгаа. Яг үнэ. Тий аргын амьдралдаа уягдчаал бүх юм нь байж гин ингээд болоод байна. За тэгэнгүүт нэг зовлон ингээд урд нь одоо дээд хүч гэдэг юм уу тий. За үнэхээр тэр хүмүүс тайртай учраас энийг даваад гараа гэд тий. Одоо би бол яг өвөг дээдс гэж ярих тартай тий. За өвөг дээдс нь одоо ингээд нэг сорилт өгчээ. За тэрийг даван гарах тэр аргаа хайхын тулд тий одоо намаг балчиг шалбаг гэж байдаг бол тий одоо миний хувьд яг тэрнийхээ гүн рүү шигдэж утсан хүн байгаад байна тий
За тэр намгаас гаргахад бас дэмцсэн хүн нь та байгаад байна. Тухайн үед хөтөжлсөн тий давж гарах тэр бүх боломжуудаар хангаж өгсөн. Ингээд ерөөсөө энэ коучинг уулзалт гэдэг чинь өөрөө яг ийм л туудлын нэг туршлагын нэгэн хэсэг дээр та надад гарч ирэл, та миний өмнө одоо багш гарч ирэл. Ингээд тусалсан та хоёрын одоо яг бодит туршлаган дээр ярих юм бол яг л тийм зүйл байна тий. Тэгэнгүүт тэн дээрээс би таны тусламжтайгаар тэр зовлонг тий өөрөө чадахгүй биш үү. За тэгээ би болохоор ер нь тэр үед яаж исэн бэ гэвэл залбирсан. Ерөөсөө би бүх юмыг чадхаа байсан, бүх юм миний хяналтнаас гарсан. Эхлээд бол ингээд чадах гад хичээгээд байсан. За би өөрөө даваад гарчин да тий. За энэ аргыг хэрэглэжүүл болчин да. Дараагийнх нь эндэ гэдэг ч юм уу нэг ингээд нөгөө эго буюу би үзэл бууж өгөхгүй байгаа юм. Тэгэнгүүт за энийг гэд араараас нь ингээл нөгөө одоо ирж штэ тий. Сорилтууд ирж гэнэ гэж би харж байгаа. За тэгээ бүр сүулдэ бууж өгөөд за үнэхээр би барахгүй юм байна. Ерөөсөө тий. Үнэхээр миний хүч чадал энэ хүрээд шавхагдлаа. Үүнээс цааш газар үгүй гэж тэр нэг одоо хан хэрэм мөргсөн үедээ залбирч эхэлсэн. За залбирна гэдэг нь юу юм бэ гэвэл залж буулгаж байна тий. Тэр би тэгэхэд өвд эзэм минь л гэж залбирсан. Өвд эзэм минь за өрн юу ч чадхаа байлаа. Үүнээс хойш газаргүй би ерөөсө 5 хошоо болоод хөвтчихсэн нэг өдөр надад байдаг. За. Ерөөсө ингэж бүх юмнаас ганцаараа тий. Ерөөсөө л бууж өгөөд ерөөсөө. Тий. Надад тэр үед юу байсан бэ гэвэл гомдол, цөхрөл, айдас тий. Уур хилэн. За тэгээд мэдээж сэтгэл зүйн тий сэтгэлд байдаг бүх тэр доод түвшний энерги надад бүр яг ингэж овоорчихсон. Яг нэг тийм өдөр бүр ингээд тулаад ирэхэд өөрийн одоо хүч чадал байхгүй болох тэр нэг үед шууд залбирч одоо нөгөө бясалгад суугаад залбирч эхэлсэн. За өвд эзэмнээ үрдээ туслаач тий. Үүнээс одоо би үнэхээр чадхаа байлаа. Гэт залбирч эхэлсэн үед яасан бэ гэвэл тэр тусламжийг авч тий өөртөө залж буулгаад одоо мөрөө таниулаад мөргөн гэдэг чинь өөрөө мөрөө таниулах гэж байгаа тий. Мөрөө таниулаад залбирч залж буулгаад ингээд миний одоо нөгөө явах зам тодорч эхэлсэн. За тэгэнгүүт надад хэрэгтэй хүнийг уулзуулж гин тий. Зам дээр гарч ирж гин. Ингээд одоо тусламж дэмжлэгүүдийг аваад ерөөсөө л миний арга зам юу байсан гэвэл суралцах. Учир нь би тэр үеэс л өөрчлөгдөж одоо өөр төвшөнд гарах тий. Энд чинь нэг шилжилт гэдэг шүү дээ тий. За хуучны арга ерөөсөө болохоо байла. Эннээс цааш явахгүй. Одоо өөр хүн болоо. Тэ? Тэр сүнслэг хөгжлийн одоо зам руу орохын тулд за ингээд ирэхээр нөгөө аргаа хайгаад эхэлсэн. За би юу сурах уу? Тэ? Надаа одоо юу хэрэгтэй вэ гэвэл өглөө бол ерөөсөө 5 цагт босоо суудаг гэсэн. Тэгэл онлайн хичээлүүд сонсоол. За ингээл алхамаар оролдож суралцсаж тэ тэр нэг шатаар хөгжлийнхөө одоо юу гэдэг нэг шат, 2 шат, 3 шат гэж явж явах энэ одоо ухаарлын зам мөр өөрөө намайг дахин бүтээж дараагийн одоо нөгөө ариун тийг би болгосон гэсэн үг. За тэр зам дээр яг гарч ирсэн хүн маань болохоор ингээд одоо нэг нь та байж чинь тий маш олон хөтөж дэмж хүмүүс бас намайг энэ зүйлээс гаргасан. За тэгээд ингээд энэ тусламжийг авч чадсан хүний дотоод сэтгэл зүрхэнд юу үлддэг вэ гэвэл тэр баяр хөөр талархал үлдэхдээ би бусдад ингэж тусландаа гэдэг тэр одоо нөгөө сэтгэлийн тий өөрөөрөө туулаад намайг балчиг гэж юу байдгийг тий одоо багш ингээд санаж байгаа бол тий та намайг тэгж хэлж ирсэн. Тэгж хэлдэг хүн байдаг байхгүй юу? Ариун агшаа. За би тэр үед бас нэлээд эготой байсан тий би ч нөгөө коучер сураал бас нэг ингээд нэг хин нэгэн болчих гээд явж штэ. Тэгээд тантай уулзахад та намайг тэгжсэн. За ариун агшаа та намайг балчиг дотор байгаа хүн шүү дээ. Тэ? Таны нэг хөл гарах гэхээр нэг хөлтэн шигдээд байна. Тэ? Энэ хөлөө гаргах гэхээр энэ хөлтэн шигдээд байна. Таныг энэ намгаас нэг гаргаад тавьчмаар байна. Гэж та надад хэлэхэд тэ? Тэрийг бол бараг хэр оргийн хүн хэлэхгүй. Та гоё байна да, та сайхан байна, тэ? Болж гин та ингээ коучд төгсөж ингээд одоо юу гэдэг нийгэмдэр хэн нэгэн болоод ингээд явнаа. Бусдын одоо өмнө ингээд бага өмсөд өрөө үзүүлээд ингээд явнаа. Гэдэг юм л манай нийгэмдэр байгаад байгаа шүү дээ. Ерөөс хаанч утсан тийм байгаад байгаа. Тэгвэл үнэн гэдэг юмыг
хүн те үнэнг сонсох үед, үнэнг амтлах үед хүн өөрөө хөгжиж идэг юм байна. Гэтэл миний тэр байгаа үеийн те тэр үнэнг та надад шууд одоо ташуур маягаар хилжсэн тэр одоо тэр үнэний гашууныг амталсан амталгаа надад гоё мэдрэмж байгаагүй. Тэ? Одоо нөгөө ерөөсө дахиад нэг уналт болсон л та. Тэ? Гэхдээ би тэр л үед талархдаг. Тэр гашуун үнэнийг танаар дамжуулж надад хэлүүлсэн. Тэгээд тэр уналтаас давж гарахын тулд суралцсан тий. Яг л би тэр сүнсний сэрэлтийн үедээ байсан. Тэгтээ нөгөө эго үзэл чинь ерөөсөө бууж өгөхгүй шүү дээ. Нэг унчаал, нэг босч ирээл нөгөө одоо би ингэдэг баатар гээл нөгөө дүртээ ороод яваад байна тий. Тэгэхээр яг тэр үед л тэр амталгаануудыг тэр яг үнэний амтуудыг амтлуулах. Тэгтээ тэр мэдрэмж өөрөө цаанаа бол үнэндээ л аимшигтай тий. Та түрүүн бас аимшигтай нүүр тулж исэн гэж хэлсэн тий. Тэр аимшигтай нүүр тулж өөрийнхөө тэр бодит үнэнийг харснараа энэ яг юу байгаа юм бэ тий. Энийний цаана юу болчиход байгаа юм бэ гэдэг тэр шалтгаан руу өнгөд юм байна гэж боддог. Тэ надад гадна талд шин чанарын ертөнцид нэг үр дагавар үүссэн байна. Тэр мэдээж айл дээр үед нэг шалтгаанаас болоод явсаар байгаад бүр одоо газар авна гэдэг шиг тэ ингээд явсаар байгаад нэг маш том үр дагаврыг тарьчаад байна. Гэхдээ тэн дээр хүлэн зөвшөөрөл бас тийм амраг үгүй. За тэгэхээр одоо яг энэ сүнслэг одоо сэрэлттэй энэ сүнсний хөгжлөө хийж байгаа хүмүүсийн ерөөсөө л үнэнтэйгээ нүүр тулах нэг номер. Тэр үнэнийг нь одоо хөөсрүүлэхгүйгээр те ингээд нэг жоохон алгадаад ч юм уу харуулах. За тэгэхээр тэрэнд хүмүүс их дургу байгаа. За ховорхноо нь үлддэг багшаа те. Яг тэр одоо би яг танаар дамжуулаад тэр мэдрэмжийг аваад даван гарна гэд оролдож байгаа шав магадгүй таны хувьд бас цөөхөн байсан байх боломжтой. За надаа бас яг тэгж тулгардаг. Ерөнхийдөө хүмүүс ирээд коучинг уулзалтанд ирэхдээ дандаа гоё юмыг хүсдэг. Тэр хүмүүсний гоё ингээд сэтгэлийн иллэг авчаал. Сайхан шүү, гоё шүү, амархан шүү. За ингэж чарэ гэдэг нэг хөшөөргийг хүсэн хүлээж ирдэг, өмнө суудаг. Үнэндээ тийм юм байдаггүй. За тэгвэл тэр хүмүүс яг үнэнээ амтлах, үнэнээ мэдрэх тэр гашуун, үнэн өөрөө маш гашуун тий. Тэгтээ тэрний амтыг нэг мэдэрчүүл гоё штэ. Тэ? Өнгөц харахад гашуун юм шиг мөртлөө тэр чинь одоо үгээр хэлэх боломжгүй тийм гоё юм байгаа даа штэ. За тэгээд яг л тэрийг нь л амтлуулдаг. Тэгээд даваад ирэх нь ир. Тэ? Би өнөөдөр магадгүй хүнтэй нэг одоо би мөнгө санхүү надад хэрэгтэй байна. Энэ хүнийг нэг 6 сар өөртөө уйя гэдэг ч юм уу. Ийм хандлагаас хандвал тэр хүний гоё таашаалд нь буулаад тий гоё зориг яриад ингээ гоё болчих штэ гэдэг наагур юмнуудыг би яриад иж болно. Ихэнх хүмүүсийг ажиглахад ерөөсөө тийм л юм хүсэж ирдэг. Тэгвэл заавуучлаарай тий. Ерөөхдөө яг тэр энэ хүний цаана байгаа шалтгаан дээр нь ямар одоо туусан туршлага тий өнгөрсөнд явсан тэр зам мөрийнх нь шалтгаан үүсгэж байгаа юмнууд нь юу байгаа юм бэ гэдэг рүү нь оруулахын тулд одоо энэ уулзалтуудыг хийгээд байгаа тий. За тэгснээрээ тэр хүн яах юм бэ гэвэл одоо нөгөө мотивац аваад, иллэг аваад ингээл явж байгаа л тэр хүн дахиад ундаг байхгүй юу? Тэр юм дутагдаад ирэхээр тэр хүн унана. За тэгвэл шалтгаан дээрээ очиод тэр хүмүүс ангаалтыг хийчлээ. Тийм ээ. Ерөөсөө нэг шалтгаан ярих боломжгүй багш. За тэгээ нэг хүн байна гэж аав ээжээс төрсэн байна, удам ураг байна. За тэгээд уршлаад одоо ямар сүнсэн ямар замаар яаж яваад эндэрсэн ингээл явна шүү дээ. Тэгэхээр ч ерөөсөө маш өргөн сэдвээр явна. Тэгэхээр энэ коучинг уулзалтанд ямар нэгэн одоо сэдв ярих тийм ээ. Одоо яг ийм юмыг өгнө гэдэг юмнууд байдаггүй. За тэгээд ирэх болгондоо үнэнтэйгээ нүүр тулдаг. Даваад ирэх нь ир сорой одоо дараагийн шатанд ямар хүн болохыг өөрөө мэдээд байгаа тий туршлагаараа. Тий. Та тэр бол одоо яг нөгөө шилжилтийн тухай яриад байна л да. Үнэхээр энэ шилжилтийг хийж чадахгүй бол хүмүүс өвчилж байна. Салт сарнж байна. Маш их сэтгэлийн дарамт зовлонд их унж байна. Амнаас нь ч эрсдэж байна. Амнаас нь ч эрсдэж байна. Тохиолдолд асуудал аваад орж байгаа юм бүх асуудал энэ оршихуй чи өөрөө юм нэрийг учраас шилжилтийг хийхгүй сөрөг тэр сэтгэл зүйн төлбүүдийг мэдрээд ахаар чинь яг тэр энергитэй ингээд холилдоод тэгээ даннаа тийм болохгүй бүтггүй асуудлуудтай очиад яваад байгаа байхгүй юу.
Тэгээ энэ болохгүй үлгүүтэй асуудал руу учирч байгаа тохиол болгон чамайг шилжилт хийхийг шаардж байгаа. За тэгээ та бол сая эхэндээ тэр нэг 5 уршуу болоод би чадахгүй нэ гэд ингээд хэвцэх тэр үе бол шилжилт хийх сэрэх цаг мөч байсан байна. Тий. Яг ингэж эго нэг бууж өгсөн үе дээр л дээд хүчнүүд орж ирдэг юм байлээ л дээ. Тэгээ эгогоороо бид нар чинь ингээл явах гээд байгаа штэ. Улам их мөнгөтэй болъё. Улам их том байртай болъё ч гэдэм юм уу тий. А тэгээ энэ дээрээ нөгөө юм хайгаад байдаг. Энийгээ шилжилт хийх гэж сайхан болох гэж байна гэж андуурдаг. Гэтэл энэ эго чинь тас цохогдож нам унагдаж өөрийгөө ямар балиар муухай амтан бэ? Ямар гоморхуу, атаархуу, уур бухимдалтай гачин балиар амтан бэ гэдэг өөрийн энэ сүүдрийн талтайгаа нүүр тулж тий. Өөрийнхөө энэ дотоод сэтгэлийг мэдрээ. Тэгээ энийгээ засч өөрчилж хуургаж ээж дараагийн шилжилтэнд орж ирээд тэр шилжилтийн суурин дээрээс энэ нөгөө хүсэл зорилгоудаа тавиад эхлэхээр одоо сая гайхалтай амьдралыг бүтээж эхэлдэг юм байгаа даа байхгүй. Тэгэхгүй энэ шилжээгүй нөхцөл байдал дээрээ зорилго тавиал ингээл бүтээгээл яваалах юм бол тэрнийг муухай эгодгоороо зовлонгоо нэмэрлэхээс өөр гавьгүй байгаа байхгүй тий. Энд шилжилт хийсний дараа тэд нар чинь бол аз жаргал хүнд тус хайр болж хувираад байгаа байхгүй. Тэгээ би бол таныг шилжилт хийж чадсан хүн гэж бодож байна л да. Тэгэхээр шилжилт хийхийн өмнөх үеийн тэр амьдрал тэр нөхцөл байдал шилжилт хийсний дараах энэ мэдрэмж энэ амьдрал орчин нөхцөл ямар ялгаатай байдгийг. За энэ ч өстой гоё асуулт шүү гшаа. За ерөнхийдөө ингээд ерөөсөө тэнгэр газар шиг өөр тий. За одоо ямар байна уу гэх юм бол ерөөсөө I5 тух амар амгалан. Өөрөөрөө байхын тэр нэг жаргал тий эрх чөлөө. Одоо би ягаад чи нэг эрх чөлөө л гээд надаа ийм үг орж ирээд байдаг гэсэн. За. Нөгөө яг тэр үед тий өмнө ч гэсэн надаа нэг эрх чөлөө. Би уг нь тэр үед өөрөө их л эрх чөлөөтэй хүн байсан гэж боддог байхгүй. Тэгтээ тий одоо ингээд за нийгэмдэр нэг хин нэгэн болно. Тий гэртээ ирээд нэг ээж болно. За ингээд маш эгоч маш олон дүртэй. Яг нөгөө сонгины хальсыг нэг нэгээр нь хуулаад цагаан сонгон гарч ирдэг шиг л юм байгаа шүү дээ. Тэнгүүд ингээд маш олон багтай тэр олон баг дээр нөгөө дүрд тоглогч, дүрд хувирагч буюу тэгж явхаар чи яг өөрийн мөн чанар нь юу юм бэ? Тэ? Өөрөөрөө байх боломжгүй өөрийгөө алдсан маш олон эго маскны дүрд тоглогч тийм. Тэгтээ тэд нар нь тухайн үед надад таатай юм шиг мэдрэмж төрүүлж исэн боловч одоо харахад үнэхээр зовлон гэдэг чинь тэр байсан байна. За тэгээд за ингээд яриул бас маш удаан юм урт юм ярих гэдэг тий. За энэний дараа одоо ямар болсон бэ гэвэл ерөөсөө л нэг энгийн тий. Яг тэр нэг амар амгалан гэдэг нь юу юм? Тав тух гэдэг нь юу юм? Өөрөөрөө байхын жаргал нь юу юм? Тий. Би яг юу хүсэж байгаа? Миний үнц нь юу юм? Тий. Юу хийж байхдаа би хамгийн их амар амгалан байгаад байгаа юм. Тий. Миний хүсэл зорилго юу юм? Гэт нэг ийм нэг за тэгээд бас ерөөсөд агшин бүрд ажил нь өртөг. Одоо яг энэ сүүдрийн тал буюу тий ажиллаж дууссан гэдгийг би бол хэлж чадахгүй. Харилцаан дээр тий одоо ингээд зүгээр л өдөрт гараал явж байхад ингээд өртөгөл нүүр тулдаг. За хөндлөнгөөс хүн рүү ирдэг ямар нэг юм байдгүй юм байна гэдгийг би бол хүлээн зөвшөөрсөн. Бүх юм миний дотор байгаа учраас тий би тэрийгэ соронзон мэт өөрлөгөө татаж явдаг. За нэг хүн над руу сөрөг үг хэлэх юм бол тэрний шалтгаан надад байгаа. Тэр хүнд биш. Тэ? Би өмнө нь яаж явдаг байсан бэ гэвэл энэ намайг ингэчлээ. Тэр намайг тэгчлээ. Тэрнээс болчлоо. Ерөөсөө л энэ. Тэ? Бус руу ч их амархан шүү дээ. Тэгээ өөрөө цаана гоё одоо сугараад үлдэнэ. Тэр нь нөгөө эгонд таатай. Тэгэнгүүт яг үнэн гэдэг чинь юу юм бэ? Миний дотор яг ямар үнэн нуугдчаад тий одоо тэр нөгөө нарийн сэтгэл одоо яг хөө ингээд за гадна талд уур гэд ярьж байгаа тий за тэрний бүр цаад руу орно дотор руу орно за ингээл ерөөсөө л чухал ажилтай хүн би болж хувирж байгаа хүн харахад ажил хийхгүй нэг хүн суугаад байна тий тэнд гэтэл өөрийнхөө дотор асар их зүйлийг хийгээ сууж идэг нэг ийм зам мөр байна. Энэний амт бас их гоё тий. Тэрийг л ерөөсөө хийж идэг учраас ерөөсөө агшин бүр ажилтай хүн гэж одоо өөрийгөө хэлдэг. Тэгээ тэр нь тийм таатай ажил юм шүү.
Ер нь бол таатай шүү дээ тий. Заримдаа бас айгүй хэцүү шүү За дээ. яг давхадаас хэцүүлтэй баг шүү тий. Тэгээ чи амтлан, цаад руу нь харна, үнэнтэйгээ нүүр тулна тий. За тэгээд тэрний чинь одоо учир ухааны нь олно. За тэгээд ерөөсөө юм аан заа гэхтэл тий. Аан заа. За шилжилт хийхийн өмнө байсан тэр байдлыг та нэг зөөрлээд нэг юмар хэлээд шилжилт хийсний дараахыг нэг юмар зөөрлөв юу гэж хэлэх вэ? Одоо нэр томьёо хэлэх юм уу тий. За одоо нэг олон дүртэй би юм уу да. За. Тэ. Өөрийгөө гिचгсэн. За. Өөрийгөө танихаа бэлдсэн, өөрийгөө мэдхээ бэлдсэн. Нөгөө бусдад ерөөсөө нийцэгч тэ. Нийгмээс юу тулгана уу? Түүн дээр би бэлэн байх. За гэр бүлээс надаа юу тулгана уу? Төвний одоо шаардлаганд би нийцэх. За. Тэрний за энд нэг хүрээлэл байна гэж бодоход тэ. Энэ хүрээлэлд би захирал болвол нэг захирлын дүр надаа хэрэгтэй. Тэ. За ингээл нөгөө нэг ерөөсөө л энэ замбрааг. Тэд нар ерөөсөө барагдахгүй шүү дээ. За. Тэгээ тэдний хэрэгцээ шаардлагад нийцэх гэж өөрийгөө өөрийгөө ерөөсөө хинч биш те. Ерөөсөө л ингээл маш олон дүр олон маск олон одоо ийм хувирлууд явсан байх гэж би бол хараад байна. За тэгсэн чинь шилжилт хийсний дараа ямар болсон? За одоо гэхээр би ерөөсөө л өөртөө нийцдэг болсон. За. За энэ нь хүмүүс таалагдах байсан. За. Үндэ таалагдахгүй шүү дээ. За одоо бол би юу хэлмээр нь хэлчин те. Чадахгүй гэж хэлж. Уйлмаар байвал уйлчин, уучлаарай. Надад ийм байх шүү. Миний мэдрэмж яг одоо ийм байна тий. За уучлаарай миний үн цэн ийм шүү гэдэг ч юм уу. Ингээд нэг ийм одоо бэлэг танхаа гэж хэлж байна тий. Яг зөв. Ерөнхийдөө нэг ийм байдалд орчиж байгаа. Тий. Би юу хиймээр байна өнөөдөр тэргээл хийн тий. Өглөө бас магадгүй надад ямар ч төлөвлөгөөгүй тий. Гэтэл одоо энд ирсэн ингээд сууж байгаа чинь тий. Одоо ингээд энд ярихтаа ч би ямар ч нэгэн төлөвлөгөөгүй. Яг одоо надаа юу байна уу? Түүгээр нь би амьдрийч гэдэг юм уу тий. Тэгэхээр яг энэ би яг л нэг ийм байдал руу одоо л орчод байгаа. Ерөөсөө энэ цаг надаа юуг болгоно уу? Түүгээр нь би оршие. Энэ цаг намайг ойлгах одоо яг би хүлээж авахд ойлгох мэдрэмж миний дотроос урсж байгаа бол би уйлчна. Тийм ээ? Одоо эфирийн өмнө би ойлгох шаардлагагүй гэдэг ч юм уу нэг ийм баг надад хэрэггүй. Өөр тий. Уйлъя, уурлуул ууралчи, хэлэх юм байвал хэлчихье. За хийх юм байвал хийчихье тий. Туслах юм байвал тусалчи гэдэг ч юм уу. Яг нэг ийм л одоо тэр нь өөрөө цаанаа ямар их гоё тий амар амгалан хүнд оршдгийг. Тэгэхээр та хоёрын яриа нөгөө сэдвгүй эхэлсэн хоёлаа ч одоо тэгээд явж ерөөсөө шилжилт тий. Хумсрын сэрэлт, сүнсний сэрэлт, хумсрын шилжилт болж таарлаа л да. Тэгээ үнэхээр яг энэ зүйлийг л монголчууд маань өргөн хүрээнд хийх хэрэгтэй л байна л да. Шилжилтийг хийчихэд өвчин хэмжээ гэдэг байхгүй болно. Шилжилтийг хийчихэд байна штэ. Шилжилт хийхийн өмнө эд баялаг биш байт юм байлээ. Яагаад гэхлээр тэр эд баялагаасаа төдийл аз жаргал амталж чаддаг юм байна лээ. Шилжилт хийсний дараах эд баялаг жинхэнэ эд баялаг байт юм лээ. Яагаад гэхлээр тэр эд баялаг чинь жинхэнэ надад таашаал өгч чаддаг юм лээ. Тэгээ та ингэ хэлж штэ. Зүгээр л ажил хийлээ гэхэд нэг тийм гадны шаардлаганд нийцэж хийх шаардлагатай болдог. Шилжилт хийсний дараа өөрөөрөө хийж эхэлдэг. Та ингээд энэ сая подкастт сая орж ирэхтэй хүртэл сэдв тавих уу хэрэггүй сэдвгүй ярмаар байна. Ямар хоёулаа ямар нэгэн сэдв тавьсан болвол шилжилт гэдэг юм руу биш магадгүй өөр юм бол явах байсан байх л та тийм ээ. Тэгээд яг өөрөөрөө байгаа чинь энэ харагдаж байна л та тий. Гэхдээ би тэгж ярмааргүй байна гэж. Тэгэхээр яг одоо ингээд бас үргэлжлүүлээвэл хязгааргүй явна л та тий. Одоо хоёулаа ерөнхийдөө зөвхөн эхлэлт нь л явж байгаа гэсэн үг шүү дээ тий. Хоёулаа тэгэхээр ингээ шилжилт хийсний өмнө ямар байдгийг дараа нь ямар байдгийг гэдгийг илүү тодтогч байгаа хүмүүс. Тэд нар дээр ч гэсэн ингээд одоо яг кейс авах ч юм уу тий. Илүү бодтой хүмүүсийг яг нэг ийм байж байгаа юм болцсон юм байна ч гэдэг юм уу. Хүмүүс яг нэг ийм хүсэж байдаг л та. Тий. Тий, яг үнэн. Тэгэхээр чинь ерөөсөө энэ гэх юм үнэндээ байхгүй. Тий. Одоо энэ агшинд яг уу энийг л ярьж байна тий. Нэг хүн гэр бүлд байна штэ. Хоёлаа тэгвэл ингэж яриа. Шилжилт хийсний өмнө ямар байдгийг, дараа нь ямар байдгийг гэдгийг илүү тодруулж яривал хүмүүст илүү гоё тодорхой харагдах байх гэж бодож байна. Тэгэхээр
би ингэж бодож जैन, та ингэж бодож जैन хоёулаа шилжилт хийсний өмнө ийм байдیں, дараа нь ийм байдیں байлээ. Шилжилт хийж чадсан хүмүүсүүд бусдыг шилжилтэнд уриалан дуудаж байгаа үйл ажиллагааг багш гэж хэлнэ, коуч гэж хэлнэ. Энэ хүнд шилжилт хийж чадсан чадаагүйгээ хүн өөрөө өөрийгөө тодорхойлох болохоос биш ямар нэгэн гаднаас нь хүн харж байгаа за чадчихъя гэдэг диплом бичээд өгчих юм бол тэр урамч болно шүү дээ, тийм ээ. Тэгэхээр миний хувьд бол шилжилт хийхийн өмнө хайр нь хайр биш байдаг. Худлаа байдаг. Хайрлж гэнэ гэж бодоод хөөхтэй хичээлийн номоо хий, ингэж болохгүй, тэгэж болохгүй, ингэх ёстой, тэгэх ёстой тий. Ийм хайрыг энийг хайргээ ботсон юмждаг. Өөрөөр хэлбэл хайр нь хайр биш байдаг. Шилжилт хийсний дараа жинхнээсээ хайрлж эхэлдэг. А түрүүн би хэлсэн бас эд баялаг нь эд баялаг биш байдаг. А шилжилт хийсний дараа эд баялагаас аз жаргал, баяр таашаалыг мэдэрч эхэлдэг. Энэ бол жинхэнэ эд баялаг байдаг. Шилжилт хийхийн өмнөх гэр бүлийн уур амьсгал тэр бол хэрүүл тэмцлээс өөр, үл ойлголцлоос өөр юу ч биш байдаг. Одоо бид нар чинь хайраа гэдэг нэг уул наман дээрээ хэлээд байдаг, яс юм дээрээ шилжилт хийгээгүй тохиолдолд тэр хайраа гэдэг чинь зөвхөн үг байгаа байхгүй юу? Зүрх сэтгэл биш. Тэгвэл шилжилт хийсний дараа гэр бүлийн уур амьсгал шал өөр болдог. Аз жаргал, амар тайван, баяр баясгал, инээдхөөр гэр бүл дотор цалгиж эхэлдэг. А гэр бүл шилжилт хийхийн өмнө уур байдаг бол шилжилт хийсний дараа амар тайван бий болж эхэлдэг. Шилжилт хийхийн өмнө би хин юм бэ гэдгээ хайж идэг бол шилжилт хийсний дараа би ийм хүн гэдгээ олоод түүгээрээ тодорхой бэлэг танхай оршиж эхэлдэг. Гэх мэтлэнгээр та он дээр нэмэл юу гэж хэлэх вэ? Би бол одоо хийсээр л байна гэж хэлнэ, тийм. Шилжилтийг хийсээр л байна. Одоо бүрэн хийцэн гэж бас хэлэхгүй. Тийм ээ. Одоо ч гэсэн хийсээр л байна, одоо ч суралцаар байна. Агшин хорон бүрт тийм. Энэ яриач магадгүй бас миний суралцах нэг зам мөрийн нэг хэсэг тийм. Тэгэхээр за өмнө нь бол их бусдад ая тавтай хүн байсан. Тий. Бусдад нийцэж, нийгэмд нийцэж тий. За нэг мэрэгжилд баригдаж. Ингээд сайн хүн байсан уу? Бусдын яг хувийг сайн хүн тий. За одоо бол ерөөсөө өөртөө тавтай. Тийм ээ. Өөртөө тавтай. Надад юу тавтай байна? За дээрэс нь ямар нэгэн нэг одоо төлөвлөгөө тий. Одоо урд нь бол ерөөсөө ингээд мастер төлөвлөгөө. Тий. Одоо энэ зүйлүүдийг энэ 7 хоногт энийг амжуулна. Өнөөдөр одоо орой ирэхэд би нөгөө дэвтэр дээрээ шууд бичдэг байсан маргааш хаачлаа. Тэгээд маргааш нь нөгөө ажлуудаа ингээл ерөөсөө нэг үрчлэн хийх үүрэг аваад өглөө гарна. За дахиад орой нэрээ чеклэнэ. За хийчлээ хийгээгүй. Энэ энийг хийсэн байна, энийг хийгээгүй байна. Энэ маргаашийн ажлын драфтан дээр эхлээ бичдэг ч юм уу тий. За нэг ийм ерөөсөө систем бий болгоцсон. Тэнд нэг хүн буюу тий энэ махбодыг захирах гад байна. Тэ? Сэтгэлийг захирах гад байна. Тэр сүнсгэлийг захирах гад байна. Нэг ийм одоо хэл хязгаар ч юм уу тий нэг ийм горимд оруулах гад нь штэ. Тэгвэл одоо бол ерөөсөө энэ акшнд би ямар байх? Тэ хамгийн амьдлагаараа хамгийн энгийнээрээ яг оршин байх. Тэр нэг одоо юу гэдгийг амталгаа гэдэг юм уу тий. Тэр надаа юу бэ нү гэдэг л энэ зүйл рүү гараад ирсэн. За өглөө бослоо их амар тий. Одоо тэр толгой их амар байна. Ядчил олон бодол модал. Зөв. Тий одоо ингээд маргааш оройн ажлаа төлөвлөөд хонж байгаа хүн шүнжэнгөө тэр далд тухамсар тэр тархичийн өөрөө тэр горимн дээр маргаашийн ажлыг шүнжэн хийж хоноод өглөө нь босч ирэх байхгүй юу. Тэгэхээр за одоо бол унтах цаг болсон юм байна. 10 гээд унтъя тий. Яг сайхан унтдаг тий. За өглөө бол маш эрт тосдог. Одоо яг энийг бол яг дадал болгочоод байна тий. Ерөнхийдөө өглөө маш их тосно. За тэгээд тэр өдрийн химнэл одоо ямар байна тий. Ингээд агшинд бүрэн дүүрэн байхад тэр үед л би хаана хэрэгтэй байна уу гэж боддог. Хинт хэрэгтэй байна уу? Тэр цаг дээр би тэнд бай тий. Ингээд магадгүй уулзалтууд ч ингэж явдаг тий сургалт. Тэгээд ерөнхийдөө яг ийм горимн шилжснээр ингээд нөгөө урилгууд их ирдэг болсон. За. Одоо та энд нэг ирээч гэдэг юм уу тий. Ийм нэг би төлөвлөх шаардлагагүйгээр би тэрийг хийх гээд хэрэгжүүлэх гээд явах шаардлагагүйгээр нэг ийм холбоосууд гарч ирээд. Зөв. Тэгэнгүүт урд орой надад ямар ч төлөвлөгөөгүй байсан бол өнөө өглөө надад нэг
ажил гарч ирэх ч юм уу тий. Аха. Тэнд очих хэрэгтэй болох ч юм уу. Зөв зөв. Ингээд явхад тэр цаг үед тэр акшнд тэр тусламжийг авах хүмүүс тэр л бүрэн очиж ийн гэж хараад байгаа. Тий. Тэгээд тэр үед бас юу ярих нь тухайн үед тий одоо та тэр дээд төч өвөг дээдс бурхан гэж ярьж байна тий. Магадгүй өвөг дээдсийн нэг тусламжтай нэг хүн нь тий ингээ явуулах ч юм уу. Тэгээ сүүлийн үед бол яг нөгөө миний бясалгал төвлөрлөөр нөгөө өвөг дээдсүүдтэйгээ их холбогдож байгаа тий. Тэр одоо захиас даалгавар судар ном буулгаж бичиж гин. Ер нь одоо нэг жилийн өмнөөс тэр нэг горим руу шилжчихээд байгаа. Тэгээ тэр акшн дээр бол би бэлэн байдаг тий. Хизээ юу бичих гэх нөө дэвтрийг гаргаад бичдэг. Одоо ингээ яг нэлээд хэдэн дэвтэр дуусгаад бичиж буулгаад ингээ явж байгаа учраас одоо сургалтууд бас яг энэ чиглэл рүү орчод байгаа тий. Та удмын ямар өв тэгч юм бэ тий. Тэрийгээ та таниач. Одоо яг энэ бэлгийн 90 буюу монголчуудын 90 үе эхэлж байна. Энэ шилжилт чинь өөрөө энэ бэлэг эрдмийн 90 зам. Тэгэхээр нөгөө монголчууд өөрөө тэр 13 дугаар зуунд морин туурайгаар дэлхийг тамгалсан бол одоо оюунаараа дэлхийг тамгалах 90 зууны эхлэл дээр бид бүхэн яалтчгүй түүчээ болоод бусдыг түүчээлэх тэр үүрэг даалгавран дээр энэ одоо ухамсарлцсан ажиллаа хийж байгаа хүмүүс учраас ерөөсөө хизээд хинт дуудлага ирнэ үү тэр акшнд би бэлэн байх тий магадгүй та бэлэн байх нэг ийм л горимд ерөөсөө орчод байгаа. Тийм болохоор яг сургалтууд ч гэсэн ер нь дандаа л тэгж явж байгаа. Тэгэхээр одоо би 12-нд тий Тэнгэр ухаангийн сургалт эхлэж байгаа. 12 сарын 12-нд. Энэ дээр ч гэсэн магадгүй надаа ямар нэгэн хүлээлт байдгүй тий тэдэн хүн орж ирнэ ч гэх юм уу. Тэр дуудлагаар тэрийг сонсох хүмүүс нь татагдаад ороод ирнэ л гэж боддог. За тэгээд тэр өглөө эхлэхэд хэдэн хүн суух нь хэдэн хүн орж ирэх нь тэр агшиндаа л авна. Энэ сургалт өмнө нь нэг шат хийсэн боловч одоо энэ ч гэсэн дахин давтагдана гэж би хэлэхгүй. Яа тэгвэл за яах вэ? Хүмүүст нэг юм хэрэгтэй байдаг учраас нэг хөтөлбөр гаргадаг. Тэ? За эд хоногийн хугацаанд явуулна. Нэг тодорхой юмыг хүн хүсэж байдаг. Тэр тодорхойлолтод нь би нийцүүлэхийн тулд нэг хөтөлбөр гаргана. Дээрэс нь нэг хоног зарлана, онлайн юм уу, танхим юм уу гэд тэ. Эднэрийг тэр хүмүүст нэг хүрэхийн тулд нэг би болгоод байгаа. Тэгээд тэр акшнд тэр сэдвээр би ийм юм ярина гэдэг одоо төлөвлөгөө, слайд тэ нэг ийм тактик ч юм уу ийм зүйл байхгүйгээр яг ингээл явдаг. Тэгэхээр нөгөө шинэл байдаг. Тэ өмнө нь одоо нэг анхан шат явуулсан байлаа гэж бодоход дахиад анхан шат гэж зарлахад тэр хоёр адилхан гэж бол би хэлэхгүй. Тий. Иймэрхүү л ер нь бол сургалтууд ч гэсэн ингэж явж байгаа. Зүйтэй тий. Тэгэхээр хоёулаа шилжилт гээд ингээд ярихад хамгийн чухал зүйл нь шилжилт хийхин тулд юу юм бэ гэдэг дээр нь мессеж өгөөд тэгээ хоёулаа бас цаг нэлээд төгсөж байгаа учраас яриагаа жоохон өндөрлөх тийшээгээ хандуулъя гэж бодож байна. Ингэж хумсрын сэрэлт хийхэд сүнсний шилжилт, сүнсний сэрэлт хийхэд хамгийн чухал зүйл юу юм бэ? Таны бодлоор. За хамгийн чухал гэвэл тийм ээ хүн өөртөө оршиж тэр нэг оршихуун одоо дохиог тий чи ингэчээ гэдэг мессежийг ингээд байнга өгч идэг. Энийг бид нар одоо нэг ахуй дотроо ч юм уу, ажил дотроо ч юм уу тий амьдрал дундаа ч юм уу ерөөс нь сонсох боломжгүй одоо энэ мэдрэхүүнүүд нь бүгд хаалттай байгаа гэж би хараад байна. За тэгвэл хүн нэг жоохон хором аваад ингэхэд тий өөрийгөө ажиглахад, өөртөө анзаарахтай байхад тэр одоо оршихуун хил дохиог авах юм байна. За авснаар яг үгүй магадгүй энэ яриа ч гэсэн танд ингээд маш хүчтэй тусаад тий ингээд одоо чихэн сортолцоод тий нүдэн наашаа хараад сонирхолтой санагдаад дуустал сонсмоор ч юм уу ийм байж байгаа бол магадгүй танд яг энэ тусламж хэрэгтэй болсон байх магадтай тийм ээ. За гэх мэтлэн ингээд нөгөө өөр дээрээ оршиж өөртөө анзаарахтай байх юм бол энэ цаг үе өөрөө бүх хүнийг сэрээчээ тий байгаль дэлхийн ээж өөрөө давтамж нь өндөр болчлоо. Бид нар давтамж бага байгаад учраас л тэр зүйлүүд рүү ороод байна тий. Тэр хэцүү зүйлүүдийг амсаад байна, туулаад байна, өвдөөд байна, зовоод байна, шаналаад байна. Гэтэл тэр давтамж руу шилжилт хийчих юм бол бүх хүн амар амгалан тэр өндөр давтамжийн энергийн дээр очичих учраас яалтчгүй л энэ зүйлүүдээ мэдэрч тэр зовлонтой байгаад байгаа, уучраа олохгүй байгаад байгаа, өөрийгөө мэдэхгүй байгаад байгаа, ямар нэгэн зүйл хэрэгтэй байгаа ч гэдэг юм уу. Эднэрийг анзаарч ажиглаад хамгийн түрүүнд миний анзаарснаар за өөрөөрөө яваад болвол одоо цаг хугацаа орно тийм ээ
Гэтэл хин нэгэн хөтөж дэмж те энэ өмнө нь энэ тууллаа хийчихсэн туршлагаа хөндлүүлсэн хүмүүсийн тусламжийг авах нь нэн тэргуунд бол шаардлагатай байна. Яа тэгэл тэрнээс хурдан гарна те тэр тууллаа маш богино хугацаанд хийх ийм боломжтой учраас ерөөсөө л хин нэгний тусламжийг аваарай те. Одоо өөртөө аяндаа нөгөө нэг зүрх сэтгэлээрээ дуудагдаад татагдаад нэг ирдэг шүү дээ. Тэр хүмүүс нь өөрөө яг л нөгөө туслах хувьтай ч юм уу те. За яг цэцэн хүмүүс нь байдаг учраас тэгээд тэр одоо коуч ч юм уу тийм багшийн ингэж тусламжийг авснаар хүн маш богино хугацаанд өөртөө амар хэлбэраар одоо ингэ даван гарах тэр боломжийг бас нээж өгч гинүүл гэж хамгийн түрүүний бол хэлээд байгаа зүйл. За. Тэр байна. Тэгээд нөгөө бурхны хүч байна шүү дээ тийм. Тэгээд түч өвөг дээдс. За. Бид нарын өвөг дээдс чинь аяндаа л одоо яг энэ үед тийм үрсүүдийгээ сэрэх гэж байна, монголчуудыгаа сэрэх гэж байна, замчлах гэж байна гэдэг тэр зүйлүүд дээр зүйтэй. Ерөөсөө өөрийгөө нээж өгөх. Өөрөө бэлэн болох. За тэрний дараа нөгөө саваа бэлтэх гэдэг нэг юм гэж байна. За. Тэр нь болохоор нөгөө одоо сэтгэлээ ангаах уу тий. Одоо сэтгэл дотроо бохиртой, гомдолтой, айдастай ийм байгаа бол тэд нартайгаа л нүүр тулж өөрийнхөө тэр зүйлүүдийн тэр сүүдрийн хэсэгтэйгээ ажиллаж энэ саваа бэлэн болгох. Тэгээд түүнээс цаашаа явах юм байна л гэж бодож байгаа гэж. Зүйтэй. Баярлалаа. Тэ би бас нэмээд хэдэн зүйл хэлчихье гэж бодож байна. Тэ. Шилжилт хийхэд юу хамгийн чухал юм бэ гэхээр таны ярьсан яриан дээр үндэслээд нэмээд хэлэхэд хамгийн нэгдүгээрт нь шилжилт хийхэд бид нэр энэ эго гэдэг нэг мухай юм байна бид нар дээрс. Би бол тийм хүн, захирал хүн, ийм хүн, тийм хүн гэрээс чүсэн зүрийн гчин балиар эгондоо баригдчихад бид нар чирээсэн. Явж өгөхгүй байна. Тэгээ та түрүү хэлсэн бууж өгсөн гэж. Би чадахгүй юм байна. Одоо надад энэ Тэнгэр бурхан дээд хүч гэж байдаг бол одоо надад туслаад алиач гэд. Тэ? Үнэхээр бид нэр бурханы өмнө бууж өгөх ёстой юм байна лээ. Бурханы өмнө би гэсэн энэ эго маань бууж өгөөд тэр үед яадгүй гэхээр бурханы хүч өөрт чинь орж ирээд та бурханы хүчээр орших боломжтой болж эхэлнэ. Бурхантай хамтарч нэгдэж бүтээх боломжтой болж эхэлнэ. Тэм учраас хамгийн түрүүнд бурханы өмнө бууж өгөх хэрэгтэй юм байлаа. За бурхан гэж хэлж болно, юу ч гэж хэлж, өвөг дээдс гэж хэлж болно. Орчин сүүлийн үед бол ингээд квант орших уу гэж хэлдэг болсон байлээ. Сүүлийн үеийн квант физик гэж дээ. Дэс гарсан нэр том яа. Квант орших уу, ертөнцийн ухамсар гэж хэлж болж байна. ертөнцийн эзэн гэж хэлж болж байна, тэ? Будда гэж хэлж болж байна, юу ч гэж хэлж болж байна. Энэ нэг тийм ертөнцийн ухамсар, хайрын оршихуй, бурхны дээд хүчинд бид нар бууж өгөөд за би гэж байгаа маань би чадна, би энийг зохицуулна гэд ингээд байгаа. Чадахгүй нэ гэд буугаад өгөөсөө. Энэ бол их чухлаа. Энэ эгон дээр яваад бид нар бол шилжилтийг хязгаарч хийж чадахгүй. За хоёрдугаарт нь юу вэ гэхээр энэ бодол мэдрэмж хоёроо ялгаж сурна гэдэг их чухал ойлголт байна. Бид нар бол дандаа ингэ тархин дээрээ бодол дээрээ явдаг гэсэн. Бодол чинь дандаа эгонууд байхгүй юу? Бүгд эгонууд. Гэтэл мэдрэмж рүүгэн буугаад ирэхтэн зэрэг тэр оршихуйн цаад хилэмжийг өвөг дээдсийн өгөгдлийг хүлээж авах боломж, чадамж мэдрэмжээс үсэж идэг. Тэгэхээр нэг ийм зүйл мэдрэгдээд байна. Энэ бол цаанаас ирсэн дохио сигнал байна. Би энийн сонгоё гэх энэ мэдрэмж хөгжөөд ирэхээр хүн аяндаа зүв зам аваад чөлөөлөгдөд явчих. Зөвхөн бодлоороогүй ингэж болохгүй. Ингэх ёстой гэдэл тийм ээ. Энэ зөв гэж байна. Тэр хүн тэгж зөвлөсөн гэдэл. Ингээл ийм тархиныхаа хүчлэлээр амьдраад байхаар эгоч нь л өсөд тахаас биш. Зүрх сэтгэл рүүгээ бууж ирж даалд ухамсарынхаа хөгдөл бурханлаг оршихуйн дээд ертөнцтэй холбогдож тэдний мессеж хүлээж авч чадахгүй байна. Дотор хүнтэйгээ холбогдно гэж бид нар ярьдیں۔ Үндсэндээ сүнс цаад ухамсар тийм ээ энэ дээд оршихуйн мэдрэмжийг хүлээж авахыг л дотор хүнтэйгээ холбогдох гэж. Тэгээ хоёрт нь энэ зүйлийг анхаараасай гэж бодож байна. Тэгээ энэ зүйлийг хийхин тулд нөгөө л нэг энэ гомдол цохирол элдв янзын юм сэтгэлийг хучсан дараасууд байгаа.
сөрөг сэтгэлийн сөрөг тэлгүүд айдас төгшөөр байж байна. Гэмшил гэж нэг их мухай юм байна. Өөрийгөө буруутгаад гэмшээд идэх юм байна. Тэрнээс салмаар байна, гомдлоос салмаар байна, уур бухимдлаас салмаар байна, айдас төгшөөр, санаа зовлт, сэжиг эргэлзээнээс салмаар байна. Эдрээс салаад ирэхээр тэр хучаас сууд чинь арилаад тархины түвшнөөш бид нар доошоо бууж эхэлж байна. Зүрх сэтгэл бие махбод мэдрэмжийн түвшинд бууж ирж байна. Энэ мэдрэмж чинь цаашаа оршихуй ертөнцийн хэлийг ойлгож тэрний дагуу зохирч амьдрах боломжийг бидэрт олгож байна гэж. Ингэж бодож байна. За гуравт нь мэдрэмжээс тархинаас мэдрэмж рүү, тархинаас зүрх рүү, бодлоос мэдрэмж рүү, эгоноос оршихуй руу гэ яаж шилжих юм бэ? Шилжихэд юу чухал юм бэ гэдэгтлэр зэрэг хамгийн энэ олон зүйл дотроос эцсийн нүндээ явж хүн өөрийгөө таних хэрэгтэй. Өөрийгөө тань би хий юм бэ? Би юу нь яагаад ингэж байгаа юм бэ? Өөрлөгөө ингэж нэг хараасай. Энэ бол асар чухал. Надаас болоод байгаа юм биш үү? Бид нар бол улс төрийг буруутгах гэж, нийгмийг буруутгах гэж, гэр бүлийн хүн буруутай байна, ажил дээр хүн буруутай байна, бүгд буруутай байгаа бидэрт. Одоо болий. Өөрийгөө нэг удаа буруутгаад үзье, өөрлөгөө нэг удаа хараад үзье. Энэ чинь таны жинхэнэ шилжилт, энэ чинь таны жинхэнэ сайн сайхны аз жаргалын өөрийгөө таних тэр арга зам, үд замыг нэх зөв хаалгыг нээж өгөх хаалга байх болно. Гэж л бодож जैन. Тэгээд өмнөхөр ингээд тэр нэг юм сөрөг төлөвтэй эгоогоороо ингээд амьдраад тэр бол нэг юм нөгөө гурван тоорой үлгэр байдаг штэ. Өвс давхарлаад нэгдүгээр тоорой байшин барьжээ гэх тэ. Өвс давхарлаад байшин барьжээ. Чоногийн гарч ирээд пүү үлээгээд хийсгчихжээ гэд. А гуравдугаар тоорой бол тоосго давхарлаад байшин барьж ирээ. Чон гарч ирээд үлээгээд хийссэнгүй гэдэг нэг үлгэр байдаг. Тэ. Тэр шиг энэ шилжилтийг хийсний дараах бидний энэ амьдралын цогцлон босгож байгаа босголт бол тоосго давхарлаад байшин барьж байгаатай ялгаагүй бат бөх бөгөөд аз жаргалын амар амгалангийн өөрөөрөө оршихуйн хайрыг түгээхүн хүндлэлийг авахуйн талархлыг мэдрэхүн тэгээд гэр бүлтэй ч гэсэндээ бид нар жинхэнэ хайраар орших гэр бүлийн тэр аз жаргал сайн сайхныг мэдрэх өөр хүүхдүүдийнхээ хувьд яг тэгшитгэх ийм сайхан оршихуй ийм бат бөх тоосхон байшин байдаг аа. Тэгэхгүй бол бид нар шилжилт хийгээгүй байж нэг л их амьдралын сайн сайхан руу тэмүүлсэн хүмүүс нэг л их эд баялаг нэг л их тийм ээ боловсралтай мэдлэгтэй болох гэсэн хүмүүс яваад байгаа чи үнэндээ энэ шилжилтийн 90 цаг үед энэ бомбын иргэний оюун санааны энэ 90 зууны үед бол өвс давхарлаад байшин барихтай ижил зүйл болчихжээ л гэж л подкастынхаа сүлд хэлмээр байна. Ингээд танд бас өргөдөж орж ирэлцээд эцэст нь энэ подкастынхаа төгсгөлд хэлэх сайхан санаа байвал үзэгчд маань хэлж өгөөч. За тэгээ хамтдаа хичэээл гэж хэлээ да тий. Ер нь ингээд суралцагч одоо суралцаад дүүрсэн гэдэг юм бол миний хувьд байхгүй. Агшин бүр далхам тутамдаа суралцаар л яваа. Шилжсээр л яваа. Тэгэхээр яг энэ цаг үе дээр тий магадгүй та энэ подкастыг сонсож байгаа бол танд сонирхолтой санагдсан бол таас холбогдоорой тий хамтдаа хичээе гэж та уриалмаар байна та. Тий. Яг одоо маш чухал болчиход байгаа. Яаралтай болчиход байгаа тий. Хүн болгон яг энэ тал руу энэ зөв рүү хандах хэрэгтэй болчиход байгаа. Ийм одоо нэг оршихуун орчлон ертөнцийн дохио байна тийм учраас хүн болгон яг соргоор хүлээж аваасай л гэж хэлмээр байна да. Баттай миний хэлж чадах бас энэ шилжилт хийсний үр дүнд гардаг үр дүнг баттай хэлж чадах миний баталгаа юу гэж хорт хавдраар өвдөх эрсдлээс 100% баталгаатай салж чадна. Шилжилт хийж чаддаг. Тэр ихтгэл үр хүүхдэд чинь өвдөж хавдгаас та 100% сэргийлж чадна бас. Өвдөж хавдах, хорт хавдар гэдэг өвчин зовлон гэдэг энэ ирээдүйд учрах эрсдлээс 100% салыг гэвэл бид нар шилжилтийг, ухамсарын шилжилтийг, сүнсний сэрэлтийг хийх ёстой юм байна хүмүүсээ гэдэг энд уриалж байна.
Тэгээд амар амгалан болно тий. Тий. Бусдын төлөө сайн сайхныг хийн Тий, тий. тий. Монгол улс Яг үнэ. их дэлхий Тий, тий. тий, тий. Ерөөсөө За тэгэл тэрнээс цаашаа ингээл ерөөсөө тий. маш өргөн явна шүү Тий, дээ. тий, яг Тийм тэр болохоор чинь. ерөөсөө энийг тэгтээ хамтын оюун санаагаар л хийх боломжтой байгаа. Тэгэхээр хүн нэг бүр хийчих хэрэгтэй. Бүхлийн нэг хэсэг нь та өөрөө шүү Тий, тий. тий, тий. Тийм учраас таны үүрэг оролцоо энд маш чухал байгаамаа Тий, гэдэг. тий, тий. За ингээд энэ хүрээд хоёулаа подкастаа За тэгэхээр өндөрлөчих үү тий. За. За манай подкастэнд өргөдөн ирээд сэдвгүй ирээд сэдвтэй болоод Сайхан ярилцлаа тий. тий. За тэгээд ингээд сайхан ярилцсанд баярлалаа. Тэгээд таны сургалтанд бас их Тэнгэр ухаан сургалтанд чинь бас амжилт хүсье. Таны Тэнгэр ухаан сургалтаар олон хүн сүнсний хөгжлийг ухамсарын шилжилтийг хийж авах байхаа гэж бас найдаж байна. Тэгээ манай сургалтыг ч гэсэн орж ирж сонирхож байгаа хүмүүс бүгд энэ шилжилтэн дээр ажиллаж байгаа. Шилжилтийг хийж байгаа тийм л хүмүүс байж байгаа. За ингээд энэ хүртэл биднийг сонссон анхаарлаа төвлөрүүлсэн танд талархлаа. Дараагийн дугаар хүртлээ баяртай эзэгчтэй. За талархлаа баяртай.